Би хэн бэ? Хүн байна. Би юу вэ? Юм байна. Би хаана байна вэ? Энэ тэндгүй. Би хэн бэ нэвтрүүлэг эхэллээ. Би чамаас асууя. Чи надад хариул. Би хэн бэ? Би юу вэ? Би хаана байна? Би хэн бэ? Сайн байцгаана уу үзэгчид ээ, хорвоо дэлхий дээр сая сая тоглоом дотроос хамгийн хоржоонтой нэгэн тоглоом нь Би хэн бэ тоглоом билээ. Тэгвэл тэр би хэн бэ тоглоомыг дүрмээ олгосон Би хэн бэ шоунд тавтай морил, би хөтлөгч Хабуул. Өнөөдрийн хувьд эхний үе би хэн бэ-г Б багийнхан тоглож, би юу вэ А багийнхан тоглох юм. А харин би хаана байна вэ? Хоёр багийн ахлагч тоглоно. Ингээд би та бүхэндээ хоёр багийн ахлагчдаа танилцуулъя гэж бодлоо. Өөрсдийгөө ганц бие бүсгүүчүүд хэмээн айхтар бардам зарласан нэгэн тохиолдол байдаг. Энэ бол Single Ladies кино. Энэ кинонд бас нэгэн томоохон гол дүр бүтээсэн жүжигчин бол ганц бие X2 Production-ы жүжигчин Туяа. Ганц бие надад аягүй юу. Энэ бас маркетингийн бодлого, тийм ээ. Шагнал магтаал. Харин тийм. А харин түүний эсрэг тоглож байгаа А багийн ахлагчаар сууж байгаа энэ бүсгүй бол өөрийгөө ганц бие гэдгээ зарласан ч гэсэн яг жинхэнэ амьдрал дээр энэ хүн бол нөхөртэй жүжигчин Ундармаа. Тийм ээ. Нэг нөхөртэй гэж. Нэг нөхөртэй. Ингээд үзэгчид ээ одоо бүгдээрээ өнөөдөр тоглох зочидтойгоо танилцъя. Туяа. За, тэгэлгүй яах вэ? Миний баруун гар талд сууж байгаа энэ залуу бол их нарийн мэргэжилтэй хүн байгаа юм. Монголын боулинг сонирхчдын холбооны тамирчин Баярхүү. За, боулинг бол маш сонирхолтой спорт. Та нар бид нар итгэлтэй байгаа юм тий. За, мөн энэ хүн маань одоо боулингийн дэлхийн цомын аваргад шалгаруулах тэмцээнд оролцож ирсэн. Мөн Зүүн Азийн наадамд бас Монголоо төлөөлж бас оролцож ирсэн залуу юм а. Баярхүү шүү заяа. Сайн уу, холбоо. За, миний зүүн гар талд сууж байгаа хүн бол ихээхэн нарийнхан бичиг байгаа юм заяа. Энэ ямар хүн бэ гэхээр одоо Монголын боулинг сонирхчдын холбооны нарийнхан бичиг. Гэхдээ нарийнхан харагдахгүй л байна. Аа, баяр. За, баярлалаа. Б багийнхантай танилцлаа. Одоо А багийнхантай танилцъя, Ундармаа. За, тэгвэл одоо та бүхэндээ хоёр нууц ноёнтныг танилцуулах гэж байна. За, ингээ миний зүүн гар талд одоо би өөрөө бол хөзөр покер мокер гэж бол үнэхээр ёстой аач байхгүй. Тэ. Тэгтээ их сонирхолтой санагдаж байна. Аа, тэгээд миний зүүн гар талд Улаан Луу Макао покер цомын тэмцээний аварга Буянжаргал гэдэг залуу сууж байна. Харсан чинь Чоёнбаттай ч адилхан юм уу? Чи Оюун бат гэсэн шүү дээ. Чоёнбат гэсэн. Чи Оюун баттай адилхан ч юм уу? За, тэгвэл миний баруун гар талд мөн л одоо энэ покер спортоор гэдэг юм уу? Спорт гэдэг юм уу? Юу гэдэг? Тийм, покер спорт. Покер спортоор хичээллэдэг. За, мөн манай аваргын бэлтгэл хангагч нь болдог. Өөрөө бас сайн тоглодог покерчин Эрдэнэбулаг сууж байна. За, баярлалаа А багийнхантайгаа танилцлаа. А өнөөдөр ирсэн та бүхэнд бүгдэнд чинь баярлалаа. Хоёр багийн ахлагчдаа баярлалаа. Ингээ би хэн бэ шоуныхаа нэгдүгээр үе би хэн бэ эхлүүлцгээе. За, Баярхүү. Та бол өнөөдрийн манай хамгийн эхний тоглогч. За. За, тэгээд танд би дүрмийг товчхон танилцуулъя. Та өнөө байгаа товчлуур буюу баззерыг дарна. Таны өмнө ямарваа нэг алдартай нэгэн хүний нэр болон хүний мэргэжил гарч ирнэ. За. Түүний дараа эсрэг багаас танд 3 тусламж ирнэ. Тэгээд танд 30 секундын хугацааг өгнө. Тэр хугацаанд багтаж та эсрэг багаас асуулт асууна. Асуултын хариулт тийм эсвэл үгүй байхаар тооцож асуугаарай. Эсвэл гэдэг үг байх шүү. Тийм үгүй байхаар тооцож асуугаарай. Мөн асуулт асуух хүнийхээ нэрийг заавал дурдаарай. За. За, ойлгосноо. За, одоо эхлэх үү? За, эхлэе. Баззераа зөөлхөн дараарай. За. За, одоо. За. За. Энэ хүн бол ийм хүн байж таарсан. Аа, би ийм хүн. За, Баянжаргалаа. За, чиний хуриманд очсон зочид Камасутрагийн энэ байрлалуудыг мэддэг ээ гэж. Чиний хуриманд Зочид Камасутрагийн байрлалуудыг мэддэг ээ гэж. Камасутрагийн байрлалуудыг мэддэг. А, зөвхөн нэг эхний За, Ундармаа. Тэр биш үү гэсэн. Аймар гэж шүү дээ. За, нэг дэх нь. За, Баярхүү. Яагаад гэвэл. Чи тэдэнд Камасутра бэлэглэсэн шүү дээ. Байна. Тэр хүмүүс Камасутра бэлэглэсэн юм байна. Аягүйс тэрийг аюу сайн мэднэ. Тэгвэл энэ киноны эхлээд дүр өг гэж асуух хэрэгтэй юу те? За гурав дахь тоглогч. За Баяр. Чи том нүдтэй хүн хайртай. Нүдтэй хүн. Нүд хайртай. За тэмдэглэж авсан. За авсан. Авсан бол таны асуулт асуух 30 секундыг эхлүүлье. Би болж амьд хүн үү? Амьд хүн үү? Хэнээс асууж байгаа лээ? Энэс Оо за Буянжаргал. Тий, амьд хүн. Би дүр үг асуух. Би киноны дүр Ундармаа. За би киноны дүр Ундармаа. Үгүй Баяр. Үгүй юм байна. Аа за. Би одоо амьд байгаа юу? Байгаа. Нэрийг Аа за би эрэгтэй хүн үү? Туяа асуусан шууд хэлж. Би эрэгтэй хүн үү? Тий. Үгүй. Үгүй үгүй үгүй. Үгүй юм байна. Юуг нь бодсон юм бэ тэгээд? Харин тий бас их гээд шүү. За Буянжаргалаас. Би гадаад хүн үү? Монгол а, би Би Монгол уу гадаад уу? Гадаад. Аа гоё гоё зөө зөө. Цаг цаг. Ямар шоу маань өөрсдийн гэсэн дүрмтэй асуултанд нэг л асуулт асуух хэрэгтэй. Асуултанд тийм үгүй гэж хариулах хэрэгтэй. Энэ нь хэлсэн тохиолдолд хариулна. Тэгснээрээ танай баг ялах боломжтой болж байна гэсэн. Манай ахлах зохихгүй үстэй. Тий. Тий эсвэл үгүй. Манай зүүн талын гарыг зүгээр шүү дээ. Камасутра энэ хүүхэд үү гэнэ. Би дундаас За Туяа. Та баазраа дарах юм. Хүүхэд үү юм за. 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 За Буянжаргал аа. Эхний тусламжийг өгөөд эхлэх нэ. За. Чи анхны хайртай 16 жил амьдарсан нь одоогийн байдлаар рекорд оо гэж. Рекорд гэсэн байна. За Ундармаа. За Туяа. Чиний ногоон нүд чамд олон зүйлийг өгсөн. Хоёр нүдтэй. За дараагийн тусламж. За чи хүүдээ хайс хэмээх баатрын нэр өгсөн нь ажилтай чинь холбоотой. За нэг баатар. Хайс юм уу? Зүгээр хайс юм уу? Хайс хайс. Баатар Монгол баатар уу? Баатрын нэр өгсөн юм уу? Аа нэр өгсөн нь ажилтай чинь холбоотой. Гэсэн байна. За тэмдэглэж авсан уу Туяа? За. Тэмдэглэж авсан бол таны асуулт асуух 30 секунд эхэлсэн. Буянжаргал би эмэгтэй хүн үү? Үгүй. Үгүй юм байна. Үгүй юм уу? Би гадаад хүн Ундармаа. Тий. Тийм байна. А би Холливуудын жүжигчин үү? Эрдэнэ Эрдэнэ Тийм. болов? А? Тийм. Тийм. Би эмэгтэй хүн гэсэн те? Би Үгүй гэсэн. Үгүй. Тэгэл асуугаагүй. За гялс. би эмэгтэй хүн үү? Үгүй. Нэрийг хэлээрэй. Оо ямар тийм юм. За. Энэ хоёр. А тэгээд одоо тэр хүн амьд байгаа юм Ундармаагч. Тийм. Тийм. А хамгийн сүүлд ямар кинонд тоглосон юм бэ? За а Цаг дуус. За баярлалаа. Та мэдээлэлээ цуглуулж авч амжсан баг. Нэрийг хэлээгүй байхад. Тий. Эсвэл эмэгтэй. Болохгүй шүү буйнаа. За ингээд од шүү дээ. Б багийн 3 дахь тоглогч та баазраа дарна. За. За Буянжаргал аа. За хаа. За. Чи Гаити улсын элч төлөөлөгч. Гаити. Тий. Гаити улсын элч төлөөлөгч. За, Ундармаа. За Анхбаяр аа. Скарлетт Йоханссон чамайг бараг л түр зуурын зугаа гэж хэлсэн. Чамайг Холливуд. бараг л түр зуурын зугаа гэж хэлсэн юм байна. За Эрдэнэ За. Энэ хүний тусламжийг хэлье. За анхаа. Чи зурагчин залууг болгож өгснийхөө төлөө 300 цаг нийгэмд тустай хөдөлмөр эрхэлсэн. Чи зурагчин залууг болгож өгснийхөө төлөө 300 цаг Өдүүлэг нөхөр байна. тэ нийгэмд тустай ажил хийсэн юм байна. За. За тэмдэглэж авсан анхаа. Баяраа. Тэмдэглэж авсан уу? Тэмдэглэж авлаа. Авсан бол таны асуулт асуух 30 секунд эхэлсэн. Би бодит хүн үү? Хэнээс асууж байна? Аа эндээс асууж. Эрдэнэ Эркагаас. Тийм байна. Тийм. Би эмэгтэй хүн үү? Ундармаагч гэсэн. Би эмэгтэй хүн үү? Нурмагч. Үгүй. Үгүй юм байна. Тийм. Тэнгүүтээ би Холливуудын одоо нэг Би Холливуудын жүжигчин асуу. жүжигчин үү? Хэнээс? Холливуудын. За. Буягаас. Тий. Тийм байна. Би одоо амьд байгаа юу? Би одоо амьд байгаа юу? Хажуунаас зүгээр ас хэлээ өгч шээ. Тийм. Буягаас. Тийм. Тийм байна. Байгаа юм байна. Дуучин. Тэгээд дуучин юм асуу та. Би дуучин уу? Цаг. Жүжигчин үү? Цаг дууссан, цаг дууссан. Ахиад цохиул. За, Дуучин. Жүжигчин биш үү? цаг дууссан, цаг дууссан мэдээлэл авч амжсан баг. Одоо харин Б багийнхантай би ярилцъя гэж бодож байна. Баярхүү, таны толгойд өөрийгөө хэн гэж бодож байна? Тийм хувилбарууд эргэлдэж байна уу? Аа хоёр л талтай л байна л даа. За. Нэг болохоор Камасутра яриад, хурим яриад тэгснэ том нүдтэй хүнд хайртай болоод. Танд нэг мэдээлэл өгөхгүй нүү? Яг нэг дүр бол орж ирэхгүй юм. Орж ирэхгүй нүү? Цөөхөн том нүдтэй. За тэгвэл Баярхүү дараа дараагийн алхмуудыг анхааралтай үзэж мэдээлэлээ сайн тодорхойлж аваарай хэмээн захимаар байна. Туяа. Та хэн юм шиг байна? За би одоо их л бааб нэг нөхөр байна уу эсвэл их л анх хайр дурлалдаа үнэнчил хүн юм шиг байна. 16 жилийн нас нь одоо амжилт гээд байгаа байхгүй юу? Тэгээ их ногоон нүдтэй хүн гэж байгаа юм. За. Тэгээ их гоё л нүдтэй юм шиг байгаа юм. Болоорой. Хайс гээд нэр Хайс гээд нэр. Хайс гэнд яаж ямар За дараа нь тайлбарлаж өгөөд хүүхэддээ нэр өгсөн. Хайс гэдэг нь хүүхдийнх нь нэр. Ажил мэргэжилтэй нь холбоотой. Аа жүжигчин шүү дээ тийм чинь. Тий. За тэгвэл Туяа та бас дараагийнхаа мэдээллүүдийг сайн анхааралтай үзэх хэрэгтэй юм байна. Анхбаяр аа. Та хэн юм шиг байна? За би ч одоо эрэгтэй л хүн юм шиг байна да. Тий. Өөр мэдээлэл байхгүй юу? Өөр мэдээлэл байхгүй. Тэгэл ангайж харсаар байгаа л өнгөрөөчж шээ. Эхний хэлсэн гурван тусламжаас танд. За тэгвэл би Б багийнхан дараагийн алхмуудыг танилцуулъя. Оролцогч тус бүр дээр мэдээлэл агуулсан үзүүлбэрүүд гарч ирнэ. Үзүүлбэрийн дараа үзүүлбэрийн тусламжийг эсрэг багаас та бүхэнд өгнө. Түүний дараа 60 секундын хугацааг өгнө. Тэр хугацаанд багтаж хариултаа хэлэх юм бол үлдсэн секунд танай багт оноо болж орох юм. Ойлгомжтой тийм ээ. Ойлгоогүй зүйл байвал үргэлжлүүлэн асууж болно шүү манайхаан. Ингээд эхний тоглогч Баярхүүгийн үзүүлбэрийг хүлээн авч үзэцгээе. За баярлалаа үзүүлбэрийн багийнхандаа баярлалаа. Ингээд үзүүлбэрийн тусламжийг Буянжаргалаа та өгнө. За. Чи жүжигчин, загвар өмсөгч, загвар зохион бүтээгч, кино найруулагч мэргэжилтэй. Кино найруулагч мэргэжилтэй гэсэн байна. Ингээд Баярхүү таны оноо авах боломжтой 60 секунд эхэлсэн. Загвар өмс. За. Би шууд хэлээд явах уу? Тий, хувилбаруудаа хэлээд яваарай. Аа. Чи явж байгаа шүү дээ. За хувилбарууд нь эмэгтэй жүжигчин загвар өмсөгч. DJ За гацсан нэмэлт тусламж. За. Нэмэлт тусламжийг хэлээе. Хэлээрэй. Чи жүжигчин Хью Гранттай 13 жил хамт амьдарсан. Аа. За, хувилбар байна уу? Та хэлээлээ. Парис Нэмэлт тусламж. Элтон Джон хуримаар чиний эцгийн үүргийг гүйцэтгсэн. Байт юм байна. За дахиад нэмэлт тусламж. За энэ өстө аюу ойртуулсан заяа. За. 57 дугаар зорчигч киногоороо чи алдарт гарсан. За. За дахиад нэмэлт тусламж энэ хүн гацлаа бүр. За тэгвэл хоосон байна. Цаг дууссан. За цаг дууссан. Хэн гэдгийг та ч мэдэж чадсангүй. Хэн байсныг нь Буянжаргалаа та хэлж үү? За. Элизабет Херли. А? Элизабет Херли. Херли. гэсэн байна. За энэ хүнийг та мэдэх үү? За нэг энэ хүнтэй тайлбар танилцаад авлаа. За энэ хүн болохоор бас Энэтхэг. Аха. Би энэтхэг хүн үү гэж Одоо тийм. Хайртай хүн. Энэтхэг хүн гээд. Энэтхэг нөхөртэй хүн. Том нүдтэй хүнтэй дурласан тийм ээ. Аха. А тэгээ маш алдартай ийм хүн байт юм байна. 57 дугаар зорчигч киногоороо бас нэлээн алдартай болсон. Энэ 57 дугаар зорчигч гэдэг нь энэ кино. Киногоороо алдарт хүрсэн. Энэ болохоор Холливуудын кино. А тэгээд хуриман дээр өөрийнхөө хуриман дээр ирсэн хүмүүст Камасутрагийн одоо тэр ном товхимол ч юм уу CD бэлэглэсэн байдгийн. Байлээ. За ингээд үзэгчид ээ би хэн бэ шоуны нэгдүгээр үеийн эхний тоглогч Баярхүү хараахан хэн гэдгийг та ч мэдэж чадаагүй бусад багийн гишүүдийг хэрхэн тоглохыг хэдхэн ормын дараа харцгаая. Оюуны өмчийг дээдлээ хамтран ажилласан байгууллагуудаа баярлалаа. Эргээд тавтай морил үзэгчид ээ одоо бүгдээрээ Б багийн ахлагч Туяагийн тоглолтыг үзэцгээе. Туяагийн үзүүлбэрийг үзүүлбэрийн багийн хамт олон үзүүлээч бидэнд. Баярлалаа, төлөөлөгчдийн багийн жүжигчин Нимка болон Мөнхбат байлаа. Ингээд Ундармаа. Чи тулаанаас хуураа гарч чаддаг. Гэсэн байна. Ингээд таны оноо авах боломжтой. Чи тулаанаасаа тулаа гэдэг энэ тулаанаас Тий, энэ тулаанаас чи хуурай гарч чаддаг. Баатар юм уу те? Ингээд таны оноо авах боломжтой 60 секунд эхэлсэн. Аа за би Том Круз мөн үү? Үгүй юм байна. Өхөөр хит. Майкл Дуглас. Үгүй юм байна. Том хэн? Брюс Уиллис. Үгүй юм байна. А тэгвэл нэг самурай кинон дээр тоглодог нэг юм зэвүүн ногоон нүдтэй нэг царайлаг тохиодог чи юм бэ. Тэр ахыг бол мэдэхгүй байна. За. А? За нэмэлт тусламж өгье. За. За чамд өөрийнхөө нэрээр нэрлэсэн рок кантри хамтлаг байдаг. За. Кантри гэхээр ойлгож байгаа байхгүй юу? За дараагийнх нь. За нэмэлт хий. За нэмэлт нь чи усны ертөнцөд загалмай биш ээ, заламгайтай ганц хүн. Кевин Костнер. Авсан. Яа. Чи аймар амархан байгаа байхгүй юу? За хамгийн Энэ ч үзээгүй нэг үстэй. Bodyguard-ын дараа гарсан. Аа тий, усны ертөнц тийм ээ. Үгүй Кевин Костнер чинь тийм Кевин олон. Миний мэдэхээр бид хоёр уулзаж байхад. За ингээд Ах шиг царайлаг. Тэгээ одоо нөгөө нэг юу гал тогооны нэг шоу хөтэлдэг явах байдаг шнэ самурайтай. Рок ман рок мөгсөө. Ингээд Яг галтгай гэж тэгээд. Тий. Уучлаарай. Мөксөө хаа. Ногоон нүдтэй гэж байгаа чиг. Б багийн ахлагч багийн ахлагчийн үүргийг гүйцэтгээд багтаа эхний оноог авчирсан нь энэ хүн багтаа 25 оноог авчирчээ, баяр хүргэе. Манай хоёр ямар аймар тийм. Одоо харин Б багийн 3 дахь тоглогч Анхбаярын тоглолтыг бүгдээрээ харцгаая. Анхбаярын үзүүлбэрийг хамтдаа үзье. Өмнө нь бодож байсан бүсгүйчүүдийнхээ нэрийг хэлье. За тэгэл те. Элизабет Макговерн, Мадонна, Жевел Килчер, Робин Врайт, Эл Макферсон, Петра Немкова, Натали Портман, Эл Макферсон, Петра Немкова. Би тэгвэл болзох гэж байсан бүсгүйчүүдээ нэрлэе. Стейси Вилкин. За тэгвэл Пэжи Теренчини. Аа тэгвэл Брэжит Нельсон. Ингээл болоо юу? Ингээл болоо. Ердөө лөө. Ердөө л. Баяр хоёр бай. За үзүүлбэрийн багийн хоёр жүжигчин Playboy үүсгэн байгуулагч. Немка болон Мөнхбат хоёртоо баярлалаа. Үзүүлбэрийн тусламжийг Эрдэнэ Булгаа. Анхбаярт үзүүлбэрийн тусламжийг хэлж өгөөч. За Анхбаяраа. Чи Мадоннагийн экс. Чи Мадоннагийн экс юм байна. Одоо зөндөө экс гэвэл Мадонна чи битүү экс. Таны оноо боломжтой 60 секунд эхэлсэн. Асуултаа асууж болно, хувилбар хэлж болно. Playboy үүсгэн байгуулагч. Үгүй юм байна. Hugh Hefner биш. Өө чи яас хэцүү. Үгүй юм байна. Сүүлд чинь бүжигчэнтэй яваад ирсэн Ой. Jennifer Lopez-ийн биш ээ, тэр чи. За нэмэлт тусламж өгье. Таг гацсан байна. За Анхбаяраа Роберт Паттинсон чиний охинтой болздог л байлаа. Роберт Bruce Pattinson. Үгүй юм байна. Bruce Willis. Үгүй юм байна. Аа. Mel Gibson. Мел Гибсон. Үгүй юм байна. Том Cruise. Тусламж одоо өглөө. Чи зурагчин залууг болгож өгснийхөө төлөө 300 цаг нийгэмд тустай хөдөлмөр эрхэлсэн. Уншаад чи буруу Өө юм яана. За Чиний Энэ сүнс гэдэг. сүнс 21 г жинтэй гэж үү? Аа? Аа, сүнс кинон дээр тоглодог юм билээ. Патрик Swayze. Үгүй юм байна. Патрик. За. Жүжигчин билүү? За миний тусламж. Дахиад нэмэлт тусламж. Чи улаан хивсийг чамгүйгээр төсөөлшгүй. Ерөнхий. За, одоо ямар сайд. Цаг ерөнхий сайд юм шүү. Хуучин ерөнхий Цаг дууссан. Силвио Берлускони. Цаг дууссан. Цаг дууссан. Хэн байсан бэ? За хэн байсныг нь Эрдэнэбулгаа. Нэр байхгүйсэн. Яг харагдахгүй байна. За Эрдэнэбулгаа. Син Пен. А? Шон Пен. Шон Шон Пен. Нэг юм том хамартай дуу бас жоохон настай тэр тийм жүжигчин байдаг даа. За ингээд үзэгчид ээ би хэн бэ шоуны нэгдүгээр үеийн нэгдүгээр үе тоглосон Б багийнхан нэг хүн таасан. Харин нөгөө хоёр нь тааж чадаагүй. Багийн оноо 25 хэвээрээ байгаа. Тэгэхдээ эндээ сэтгэлээр унах хэрэггүй. А багийнхны дараагийн үе дээр хэрхэн тоглохыг харцгаая. Ингээд үзэгчид ээ нэгдүгээр үе дуусгаад хоёрдугаар үе бие дээр уулзцгаая. Эргээд тавтай морил үзэгчид ээ. Бидний хоёрдугаар үе бол би юу вэ? Энэ үед тоглох хамгийн эхний тоглогч Буянжаргал та. Байж байгаарай би танд дөрвийн товчхон танилцуулъя. Та өнөөгөр товчлуурыг дарна. Таны өмнө ямар нэгэн зүйлийн нэр гарч ирнэ. Жижигхэн зөвлөгөө өгөхөд хүний нэр болон хүний мэргэжлээс бусад бүхий л зүйл гарч ирэхийг анхаараарай. Хийсвэр сэтгэлийн бас нэлээд орсон байх магадлалтай. Тэгээд танд эсрэг багаас 3 тусламж ирнэ. тэрний дараа танд 30 секундын хугацаа өгнө. Тэр хугацаанд багтаж эсрэг багаас асуулт асууна. Асуултын хариулт тийм үгүй байхаар тооцож асуугаарай. Мөн хүнийхээ нэрийг заавал дурдаарай. За. За. Ингээд покерчин Буянжаргал базараа дарна. За Баярхүү. Эхний тусламжийг өгнө. За. Чиний тухай ярьж эхлэхэд зарим хүмүүсийн өстэй талаар зардаг. <laughs> За Туяа. Чамтай анх танилцахад үнэхээр сайхан цаг хугацаа өнгөрөх тусам асуудал үүсдэгийг эс тооцвол. За. За Баяраа. Гэхдээ асуудал За. үүссэн гэсэн тий. Чи хувь хүн болон Нийгмийн зайлшгүй хэсэг гэсэн байна. Тэмдэглэж авсан уу? За. Авсан бол таны асуулт асуух 30 секунд эхэлсэн. Гарт баригдах уу? Хэнээс асууж байгаа вэ? За Баяраагаас. Гарт баригдахгүй. Гарт баригдахгүй. Үгүй. Амьтай юу амьгүй юу Туяа? Нэг асуулт асууна. Туяа амьтай юу? Амьтай юу гэж? Амьтай юу? Үгүй. За. За ахаа идэх зүйл үү? Үгүй. Үгүй юм байна. За. Цаг дууссан. За мэдээлэлээ цуглуулж авч амжсан баг покерч хүний онцлог бас гарч явах шиг байна. Ингээд А багийн ахлагч Ундрмаа та базараа дарна. Юу юм бэ наад чинь? Я Баярхүү. Чиний эсрэг шар айраг хэрэглэх хэрэгтэй. Хэрэглэх хэрэгтэй. За Туяа. Гэхдээ хатуу ус хэрэглэх нь ч сайхан санаа биш. Яагаад? Хатуу юм бол. Хатиг их гарч ирсэн мэдэхгүй. Хатиг гэвэл За Баяраа. доор хаяж 7 удаа гардаг. За. За. Чи намайг тайван орхиод өгөөч. Үгүй та анх баярыг тайван байлгаж гэх юм байна. Тийм байна. Аа. Гэр бүлтэй хүн шүү дээ. Single ladies биш шүү дээ. За Ундрмаа. Чи намайг тайван байлгаач. Тэмдэглэж авсан уу? Хатуу ус хэрэглэх шар. Авсан бол таны асуулт асуух 30 секунд эхэлсэн. Энэ хүнд байдаг юм уу? Туяа? Хэнээс? Хэнээс надаас Аа. тийм үгүй. Хүнд байдаг байдаггүй Ер нь бол тийм байна. Тийм. Хүнд Тийм байдаг заяа. дөө. Энэ эрхтэн үү? Аа, Баярхүү. Хүний эрхтэн үү? Үгүй юм байна. Энэ тэгвэл юу? Том уу жижиг үү? Анхаа. Нэг асуулт Том асуу. уу? Жижиг. Анхаа том уу? Үгүй юм байна. Үгүй. Жижиг юм байна те. Туяа энэ Багш шиг ингээд. Энэ одоо тэгээд Цаг дууссан. Цаг юм уу дууссан. Туяа? За цаг дууссан. Мэдээлэл авч амжсан баг. Одоо А багийн 3 дахь тоглогч Эрдэнэбулаг. Та базараа дарна уу? Эхний тусламжийг Баярхүү та өгөөд эхэлнэ. За. Чи 100 тэрбум бактери агуулагч. За Яг Туяа. 100 тэрбум. Намайг ичиж улайхад чи дагаад улаан болдог. Гэсэн байна. За Баяраа. За чамд механик болон динамик түгжрэлүүд гэж бий. Аа? Механик болон Динамик түгжрэлүүд бий. Физик хичээл болоо явчих юм шүү. Механик. Түгжрэлүүд бий. За тэмдэглэж авсан бол Эрдэнэбулгаа таны асуулт асуух 30 секунд эхэлсэн. За би амьтай юу? Хэнээс асууж байгаа лээ? Аа Баяраа. Үгүй. За Туяа хүнд байдаг уу? Тийм. Аа хүний эрхтэн үү? Анхаа. Тийм үгүй юм шүү дээ. Тийм. Хүн болгонд байдгүй. Хүн болгонд байдгүй Баяраа. Тийм. Тийм байна. Тэгэхээр хүний биеийн дотор байдаг үү те? Хүний биеийн дотор байдаг уу Туяа? Тийм. Тийм. Чи тэгтээ тийм үгүй юм шүү. Тийм үгүй. Тийм За, үгүй. Тийм үгүй. За. Тийм. Заримдаа гарч ирээд л заримдаа ороо. Тийм үгүй. За энэ Ямар шонгор юм. Мэдээлэл ингэж буруу хөөрөөд Яаж вэ? Тэр чинь үндсэндээ бол тийм гэж авна. Сүүлийн асуултанд бол. Яг тийм юм да. За А багийнхаа Эрдэнэбулгаа Ундрмаа хэдүүлээ хоорондоо ярилцъя Буянжаргал. Таны толгойд та өөрийгөө юу гэж бодож байна? Ямар хувилбарууд байна? За би Манай багийн хүнээс энэ хүн юм асууж нэг гэсэн. Баярлалаа намайг тоосон. За Буянжаргал. Ямар ч байсан гарт баригддаггүй гэж байгаа юм чи тэгэл хийсвэр л юм байна л даа. Яг нэг юмны одоо нэг юмны одоо нэр ч юм уу те. Тийм л юм байгаа гэж байна. Ингэж байгаа байхгүй. Чи нөгөө Хувилбар байна уу? Хувь хүн нийгэмд зайлшгүй хэрэгтэй. Чамтай анх танилцахад сайхан байдаг чи сүүлдээ Чиний тухай өстэй толгой ярихад өстэй толгой гарцаана гэсэн байсан шүү дээ те. Чамтай За. За баярлалаа Буянжаргал. Та мэдээлэлээ цуглуулах хэрэгтэй байна. Ундрмаа та юу юм шиг байна? Би юу? Харин их чинь энэ дээр хүн хар хэр ёр гэж чи төсөлийн хүмүүс. За ямар ч гэсэн хүнд байдаг. Жижигхэн гэж байгаа юм те. Тэгээ Туяа юун дээр тийм үг өглээ? Мэдэхгүй. Мэдөө. Тэгээд шар айраг хэрэглэх хэрэггүй гэлөө. Хэрэгтэй. Аа тий шар айраг хэрэглэх хэрэгтэй гэлөө. Тэгсэн. Чиний эсрэг шар айраг. Аа тий чиний эсрэг. Гэхдээ хатуу ус хэрэглэх тийм сайн биш. Чи намайг тайван орхиод өгөөч. За тэгвэл бас мэдээлэл цуглуулах шаардлагатай юм байна. Эрдэнэбулгаа. За, хувилбар хамаагүй хэлж болно. Өөрийгөө юу гэж бодож байгаа талаар. Байхгүй байна. Манай багийн ярилцаад хэлэх үг жоохон эвгүүд байна тийм. За. Тийм үү? За энэ худлаа шүү. Айлнаас юм арчлахгүй шүү. Гэхдээ ингээл та. Тий. За чи өөрийгөө бодлоо хэлчих. За тийм хувилбар зүгээр ийм байж магадгүй энэ тэр. 100 тэрбум бактери гаргадаг гэж юу гэсэн үг юм? Тэр нь За хоорондоо ярилцаад унах шиг боллоо. Ичиж За тэгвэл А багийнхаа Чи намайг ичиж улайхад дагаж одоо улайдаг. Ундрмаа Эрдэнэбулгаа дараагийн алхмуудыг би товчхон танилцуулъя. Оролцогч тус бүр дээр мэдээлэл агуулсан үзүүлбэрүүдийг гаргаж үзүүлнэ. Үзүүлбэрийн тусламжийг эсрэг багаас өгнө. Тэгээ та бүхэн 60 секундын хугацааг өгнө. Тэр хугацаанд багтаж хариултаа хэлэх юм бол үлдсэн секунд танай багт оноо болж орно. Ойлгоогүй зүйл байвал үргэлжлүүлэн асууж болно. Тийм ээ? За, Буянжаргалаа. Та бол бэлэн харагдаж байна. Буянжаргалын үзүүлбэрийг хамтдаа үзэцгээе. Азарган дахиа өндөг гаргажээ. Гарсан өндөг нь газар дунджээ. Газар дундаа дэгдэхэ болжээ. Дэгдэхэн том болоод тахиа болжээ. За үзүүлбэрийн багийн жүжигчин Мөнх баярлалаа гоё дуу дуулж үзүүллээ. Баярхүү. Чи үргэлжлээд л байдаг. Чи үргэлжлээд л байдаг юм байна. Над хэлээд байгаа юм. Тий. За. Буянжаргалаа. Багч хүмүүс хэтэрхий Миний анхааралтай цаг яваад эхэлсэн үү? Эхлээгүй. Аа за. Одоо таны цагийг харин эхлүүллээ. Би үргэлжлээд байдаг аа. Тий. За улс төр. Үгүй юм байна. За юу авъя? Тусламж авъя. За өшөө хувилбар Ховж цуурхал. Үгүй юм байна. Үгүй юм байна. За. За одоо тусламжийг өгье. Аа чи 6 янзын нэртэй. Чи 6 янзын нэртэй юм байна. За хувилбар өнөө асуулт асуух юм байна уу? Дахиад тусламж. За нэмэлт тусламжийг өгье. Хэн нэг нөгөөрөө. За чи. Чи өөрийн гэсэн онолтой гэнэ. Өөрийн гэсэн онол. За юу юм бэ? Юу нэ тиймний онол. За. За. Дахиад тусламж. Эцсийн хариуг тааруулах гээд хэт улайраад яах вэ гэж. Тийм байна. Математик. Биш үү? Математик, математик. За авъя. Үндсэндээ математик та хоёр бол ялгаагүй. Учраас авлаа. За. Сая эднээс төөрч яваад авчлаа шүү дээ. Ингээд та бол таны өмнө бол үндсэндээ тоо гэдэг үг байсан. Гэхдээ математик тоо хоёр бараг нэг үг учраас авч чадлаа. Ингээд үзэгчдээ хоёр дугаар үеийг А багийнхан тоглосон. Эхний тоглогч Буянжаргал тоглоод багтаа 14 оноог авчирсан. А оюуны өмчийг дээдлээ хамтран ажилласан байгууллагуудаа баярлалаа. Хэдэн хоногийн дараа эргээд уулзцгаая. Эргээд тавтай морил үзэгчдээ одоо А багийн ахлагч Ундрмаагийн тоглолтыг эхэлж ингээд Ундрмаагийн үзүүлбэрийг үзэцгээе. I got this feeling that I just can't hide. За, баярлалаа, үзүүлбэрийн багийн жүжигчин Нимка болон Саруулдаа баярлалаа. Үзүүлбэрийн тусламжийг Туяа. Цасан будрах өвлийн үдэш. Би чамд орочин доо. Гэсэн байна. Ингээд Ундрмаа таны оноо авах боломжтой 60 секунд эхэлсэн. За, энэ үсний хаг уу? За, мөн байсан. Ямар аймар юм. Аймар доромжих юм гэсэн. Танихгүй ингээд таач гараагүй онцоо. Угаасаа. Хараа жоох төөхгүй. Ингээд А багийн ахлагч Ундрмаа багтаа дараагийн оноог авчирсан. Дараагийн оноо нь 58 оноо байж таарсан, баяр хүргэе. Ингээд өмнөх 14 оноотой нэмэгдээд ирэхээр нийтдээ 72 оноотой болж таарч байгаа. Одоо бүгдээрээ Эрдэнэбуулгийн тоглолтод анхаарцгаая. Эрдэнэбуулгаа. Та үзүүлбэр үзэх үү? Үзье, үзье. За. Эрдэнэбуулгийн үзүүлбэрийг хамтдаа үзэцгээе. За, үзүүлбэрийн багийн жүжигчдэд баярлалаа. Үзүүлбэрээ үзсэн байх. Анхбаяр үзүүлбэрийн тусламжийг хэлж өгөх юм. Чи дохио өгдөг гэнэ. Дохио өгөх юм байна. Ингээд Эрдэнэбуулгаа таны оноо боломжтой 60 секунд эхэлсэн. За, батга. Биш. Хатиг. Үгүй. Өө, ямар тэнэг. Хуль. Үгүй. Цагаан орхой. Үгүй юм байна. Ямар тэнэг юм одоо. Тэр би хэлэхгүй. За, хэл. Нөө юу штэ, нөө шавраг гэдэг юм шүү дээ. Тийм биш. Шамбар юм уу? Үгүй. Өө, ямар. Нэмэлт авчи, нэмэлт авчи. За, нэмэлт тусламжийг нэг. Хаа байна. Чамд минь анхаарал халамж хэрэгтэй. Анхаарал халамж хэрэгтэй байна. Дараагийн тусламж. За, дараагийн тусламж. Өдөөгч чанар чинь хэвийн хэмжээнд байгаасай. За, өдөөгч чанар чинь хэвийн хэмжээнд байгаасай гэсэн байна. За, сүүлийн юг авчи. Я юу авах юм? Тусламжийг нэг. Чамд анхаарал халамж хэрэгтэй. Чамд Хэлцээ. анхаарал халамж хэрэгтэй. Юу вэ? Хэлсэн штэ. Намайг хулаахад. За, хэлээрэй. Дараагийн тусламжийг. Чамайг цэвэрлэхэд 5 литр ус хэрэгтэй. Чамайг цэвэрлэхэд 5 литр ус хэрэгтэй. Ходоод. Үгүй юм байна. Нөгөө нарийн шулуун гэсэн. Шулуун гэсэн. За, Бүдүү гэсэн. За, авсан. Яа. Үндсэндээ Энд бүр айгүй Та бол? чимээгээс Чанга хэлсэн штэ. Үндсэндээ Эрдэнэбулаг бол гэдэс болж таарсан. Аа, гэдэс юу. Авсан. Ингэснээрээ та багийнхаа сүүлийн оноог авсан байна. Эрдэнэбулаг багтаа нэг оноо авчирчээ. Баяр хүргэе. За, баярлалаа. Нэг оноо. Ингэснээрээ А багийнхан 73 оноотой, А Б багийнхан 25 оноотой байгаа юм байна. Ингээд үзэгчид ээ би хэн бэ шоуны маань 1-р үе, 2-дугаар үе дууссан. Бидний дараагийн уулзах үе бол 3-дугаар үе би хаана байна вэ? Оюуны өмчийг дээдлэн хамтран ажилласан байгууллагуудад баярлалаа. Хэдэн ормын дараа эргээд уулзцгаая. За, ер нь хоёул ярилцъя л та. За, тийм дээ. Юу юм? Аа. Аа, живээд байгаа мөн л асуудал. За. Ингэчих юм бол ингэж юм шүү. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Yeste Cappuccino. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom. Нэвтрүүлгийг дэмжигч French Connection. Нэвтрүүлгийг дэмжигч OMG Shop. Эргээд тавтай морил үзэгчид ээ би хэн бэ шоуны 3 дугаар үе би хаана байна вэ? Энэ үе бол мэдээж орчны төсөөлөл байгаа хоёр багийн ахлагч тоглох юм. Ингээд би дүрмийг товчхон танилцуулъя. Хэлээд өгөөд байгаа. Би нэгэн тусламжийг хэлнэ. Бага оноотой яваа багийн ахлагч эхлэн надаас асуулт асууна. Асуултанд би тийм гэж хариулах юм бол тэр хүн дахин асуулт асуух хэрэгтэй болно. Үгүй гэх юм бол асуулт ирэх нөгөө хүн рүү шилжинэ. Тэгээд хаана байгаа тааж мэдэж чадсан багийн ахлагч өөрийнхөө асуулт асуух ээлжин дээр хариултаа хэлнэ. Хариултаа зөв хэлэх юм бол багийнхаа оноог хоёр дахин үржүүлэх нь бай шүү багийн ахлагчдаа. Ингээд эхний тусламжийг хэлье. Бусад багийн гишүүд ахлагчдаа тусалж болно шүү гэсэн байгаа. Ингээд эхний тусламж анхаараарай. Хөөе, та эхэлж асуултаа асуух нь 4-9-оор. Тэнд дээшээ өндөх хэрэггүй. Хариултыг авна. За. За. Би гадаа байна уу? За тийм. Олон хүн байна уу? За байж байгаарай. За яг ч гадаа за байж байгаарай. Би бодох хэрэгтэй байсан юм байна. За тийм. Гадаах нь бол тийм үгүй гэхдээ тийм. Тэгээд юу гэсэн гэлээ? Олон хүнтэй газар байна уу? За тийм үгүй. Гэхдээ би тиймээр юм лаа. Олон хүнтэй. Тийм үгүй шүү, анхаараарай. Цөөн хүнтэй ч байж магадгүй юм байна. Дээшээ явж гатаа олон. Дээшээ өндөх хэрэггүй чи өндийн нэд чи яах энгийн хэлдэг лүү? Yes. Ингэхийг асуулт уу? Тийм. Ингэх хэрэггүй юм уу те? За асуулт. Юм хараад байгаа юм уу? Олон хүмүүс ирэх. Оо тийм үгүй гэсэн шүү дээ. Тийм үгүй гэсэн байгаа. Тэгээ тиймээр нь авсан. Тэгээд Тоглоогүйгээр. Гадаа байна уу гэсэн чинь тийм үгүй гэсэн тий. Тийм үгүй гэхдээ бас тиймээр нь авсан. Юу вэ чи? Тийм гэж хэлсэн. Гэхдээ бас тийм үгүй шүү гэж анхаараарай. Та бүхний толгойг эргэлдэх вий гэдгээс. Олон хүн шалгардаг. Айж хэлсэн байгаа. За асуулт асуугаарай. За юу яаж тарах вэ? Биш ээ. Олон хүнтэй шүшүр чи хэлсэн ба. Багийн ахлагч. Өндийн үйл асуулт асуу. Тэгэхээр усан дотор өндийнхэр чинь сэлж байгаа. Живээд байгаа юм уу гэж асуу. За асуулт. Хариултаа. Тэр. За байж. Юу вэ? За бодъё л доо. Бөөндө бодъё л доо. Бөөндө бодъё харин тгий. Юу гэж бодож чи танаад. Таныг хүлээж байна. Биш гэж юм хөө. Байн бол биш л биш л. За би манай хоёр хэлээд байсан юу юм шүү. Шалгалт дээр байгаа юм шүү. За багийн ахлагч та асуулт асуугаарай. Танай хоёр хэлээд байсан. Тийм магадгүй би Ингэсэн байгаа олон хүн байна. 2 3 шалгалтан дээр сууж юм шүү дээ. Шалгалтан дээр өндөж Үгүй юм байна. За асуулт танд дээр шийдэж. Алаа ичлээ. Хэрүүл хэсэг. Буултаж байгаа шүү. Биш шүү. Биш. За. За ингэчих юм бол ингэчих юм шүү. За таныг хүлээж асуулт. Тоглоом тоглоод байна уу? Үгүй. Йоо яс. Гортож. За ер нь хоёул ярилцъя л та. За тийм та. За яах вэ? За. Дээш өндөх хэрэггүй гэдэг байна шүү дээ. Би тоглоогүй шүү гэсэн баг. Энэ юм хум тэглэлцэн байна гэж явах одоо. За. Энэ өөрийн хаалганы энэ дээр ингэж байж За шууд яг асуух асуултуудаа асуугаад байгаарай. Тэр дотор болж байгаа. За. Асуултуудаа асуугаад байгаарай. Бодож л байна л та тийш. Байгаа юм шүү. Гэрт үү? Гэрт зүгээр Монгол юм шүү. Эндүүгээр танаар авч. Эндүүр юм. За таныг хүлээж байна. Майхан байгаа юм уу? Майхан дотор тоглож. Юм хариултыг би багийн ахлагчийн амнаас авна. За байж. За би тэнд одоо ямар нэгэн үйлдэл хийж гин үү? Хурал дээр байгаа юм шүү. За тийм бай. Үйлдэл хийж гин те. Тэгвэл би ямар нэгэн үйлдэл хийж гисэн дээ. За. Асуулт хариулт. Халуун байна уу? Хүйтэн байна уу? За тэр газар ямар байна? Ер нь халуун байна уу? Үгүй хүйтэн байна уу? Чанга хэлэх хэрэгтэй. Тий, үгүй. Гэхдээ би үгүйгээр нь авчээ. Тийм үгүй. Гадна уу? Тийм үгүй. Гэхдээ үгүйгээр нь авсан. Ингээд 4-9-оор би Ундрмаагийн өмнө дараагийн Би нэг юм тусламж бодчихлоо. За хэл. Галуун цуваагаар алхах хэрэгтэй. Тэр газар. 20 20 20. За. Шорон галуун цуваа. Галуун цуваагаар Алхах хэрэгтэй. Хорих гэж олон хүн байхгүй гэсэн шүү. Үгүй бай, тийм үгүй гэсэн шүү дээ. За. Аа. За. Зүгээр сая зүгээр. Энэ тийм юу? Тийм аа юу? Нэг тийм буу муу байна уу? Тийм. Буу байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь л харилцаа байж байгаа шүү. Дайн биш мэдээ шүү дээ. Тэгэхээр энэ юу байхгүй юу? Одоо нөгөө нэг юу байж болох вэ? Гэхдээ тоглоом биш гэсэн тий. Тэмцээн үү? Биш ээ зүгээр Үгүй. спорттой холбоотой. Үгүй юм байна. За. Тийм л ахаа. Туяа. Би дан цэрэг. Бүү байна. Багийн ахлагч. Би дөрвөн товцтой байна уу? Тийм. За тэгвэл ойлгомжтой болчих гээд. Айрамд байгаа юм шүү. Цэрэг айрамд байгаа юм шүү. Цэрэгт байгаа юм шүү. Дайнд байгаа юм. За тийм ээ. Тийм ээ. Харин миний цэрэг гэнэ үү? Цэрэгт байгаа гэж юм уу те? А тэгэхдээ тэд хариулт биш үү те наа чинь таагүй те. Тушаал авсан байгаа юм шүү. Тушаал авчаад нэрээ байлдах гээд хөөрхий нэг газар өндөж болохгүй наанаас ингээд хараад байж байгаарай гэсэн юм чинь. Оконд байгаа юм уу? За. Оконд яг үнэ оконд аа юм байна. За, оконд байгаа гэдгийг би авлаа. Yes. Нуувчинд байж таарсан байна. Байн болж нөхсөж болоогүй гэсэн. Надаас ерөөсөө тэгэж асуулт асуугаагүй, та нар өөрсдөө асуултыг ярилцаад өөрсдөө хариултыг өөрсдөө олцсон. Тийм ээ. Дайн маань гэж ярьж байгаа. Үгүй гэж штэ гэдэг хэлээ явцсан тийм ээ. Тэр та сонсоод байгаа гэсэн шүү дээ. Дайн гэсэн чинь тэгээ биш гэдэг. Би болохоор бүү байна уу гэж асуудаг нь юу гэж? Юу юм? Ан гэж бодохгүй юу? Аа бас. Тий, тарвагнуудыг л би ингээл нөгөө өдөж болохгүй шүү гээл нөгөө тарвагнуудыг л Тэгэхээр дуу гаргаж болдгоо шүү тарваган дээр чи яаж. За та нуувчинд байгаа. Та чадсан багийн оноог хоёр дахин үржүүлж танай багийн оноо 50 болж чадсан, баяр хүргэе. 50. 50 оноотой болсон. А энэ үед А багийнхан 73 оноотой хэвээрээ байгаа. Ялалт А багт ирсэн байна. Ингээд Туяа А багийн ялалтыг мэлах уу? Өө тэгэлгүй яах вэ? За юм дээр байсан блэ? Мэлаха. За А окоон гэсэн те нуувчин гэсэн те. Цэнцэрэн. Ямар гоё Энэ юу вэ гэхлээр номын тавир. Аа. Төө юу те? За ийш явуулаа. Номын тавир та бүгдээр айгуу гоё ном уншдаг байлгүй. Тэгээ ширээн дээрээ ч юм уу Босгоод хоёр талаас нь тавьчаад. Юу вэ биш ээ. За нааш надад өгч. Надад өгч. Тийм үү? Ой ой. Тэмцээн болон явчих. За дамжуулаа явчих. Орой унтахдаа нөгөө нэг унтахлынхаа өрөөний орны хажууд байдаг төмбөө шиг гэдэг ш. Тэн дээр нэг уншил үлдсэн хэсгээ ингэж тавьчаад. Ингэж тавьж байгаад ингэчдэг байхгүй. За энэ бол үндсэндээ яг покер тоглодог хүмүүст очино. Уул шугамдаа бол зориулт бол номын хий. Энэ дунд номыг хоёр талаас нь ингээд тавьчихна тийм ээ. Тэгээд та ингээд номоор ороод гараа явж байна гэсэн. Тэгээ покер тоглож байгаа хүмүүс тоглодог хүмүүс авсан учир дүүрэн хөзөр өрөх байх тийм ээ. Хөзөрнүүдэд тавиад хоёр талаас нь тавих байх. Тийм үгүй. За ялалтаа мэлээгээд покерт гуруулаа. За. Гурлаа боулинг тоглоо. За бид гурав ч яг боулинг орой тоглохоор болчихлоо. Худлаа ярьсан. За ингээд үзэгчдээ. Би хэн бэ шоуны маань энэ удаагийн дугаар сонирхолтой спортын тамирчид оролцсон. Покер болон боулингийн тамирчид оролцсон. Дараагийн дугаараар ямар хүмүүс оролцох вэ? Бүгдээрээ бас дор бүрнээ таацгаая. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. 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 2000 доллартай оруулаа заяа. За хэд вэ? Яг хэд болох вэ? Тэгээд хайр тэрнийгээ заяа. 10 10 мянга болгож гарч ирээд 3 3 мянгыг аваад үлдэглээ. Ямар баг огт юм. Хамгийн олж ирснийгээ хэлбэл хэдэн төгрөг вэ? Хэдэн төгрөгөөр тоглоод. Хэдэн төгрөг болсон? Сая тэмцээнд ороод 330 сая төгрөг. Хэд вэ? 330 330 Чи сая. 330 саяар юу хийсэн бэ гэдэг. Би чамтай охин насандаа учирсан гэж. За охин насандаа учирсан байдаг юм байна. Тиймэрхүү те уг нь аюу хөөрхөн залуу шүү дээ гэж. За манайхаан эргээд тоглоомондоо орцгооё. Би чамайг хэзээ ч хөхөхгүй. Юу гэнэ? За.